Энэ удаагийн бичлэгтээ Toki хамтран ажиллаж байна. Toki Shop Huawei Nova 14 сериэс ухаалаг утсыг аль биесны эрэхтэй худалдаж эхэллээ. Энэхүү загвар нь салбартаа анхдагч 50 мегапиксел ультра хөрөг зургийн хос урт камер, 1.5 сая өнгөний спектр сувг бүхий ультра хромо камер, олон фокуст хөрөг зургийн үндсэн камер, супер турбо хурдан цэнэглэлт, тасралтгүй хэрэглээг хангах хүчрэг батарейгаар онцлог юм байна. Huawei Nova 14 сериэс нь 3 төрөлтэй бөгөөд худалдан авалт бүрт Huawei брендийн цаг чихвч бэлгэлнэ. Эдгээр загварууд нь контент бүтээгчдэд зориулсан олон төрлийн сонирхолтой функцүүд, AI зураг видео засварлах гормууд, өрсөлдөгч үн зэрэг олон даваа талтай төдийгүй худалдаанд гараад 24 хоногийн дотор 1 сая ширхэг борлуулдаг гэж влог бүтээгч, ревьюер, инфлюенсер, ютуберуудын донд хамгийн эрэлттэй гар утсаар тодорсон байна. Toki Shop Huawei Nova 14 сериэс ухаалаг утсыг аль биесны эрэхтэй худалдаж эхэллээ. За, саяын шахуулдаг вакцины чинь 30 минутын дараа үйлчлээд өхөл төрөх аюултай эдрийг мессеж бичлцээ дуусав. Манай хүн тариулсныхаа дараа өрөөлөгөө очиж хадаас түлхүүр хоёроо аваад буцаа гарч ийн. Хадаасаар яах гэдэг юм болоо гэсэн чинь шоронгийн тогийг салгахтаа хэрэглэх гэлэж. Ингээ хамаг хяналтын камер унтрахтаа зэрэгцээл ойр авийн харуулуу сандралдаа л авчлгүй яах вэ? Тэр хооронд нь агуулх руу ороод харуулуудаа ээлнээс буутаа сольж өмсдөг энгийн хувцыг дотоороо давхарлаа л өмсчлөө. Хажуугаар нь бас хаалганы карт мар туусан шигээ. За ингээ өөрийнхөө байдаг Б хэсгээс гараад урд хаалга байдаг А хэсэг рүү хүрээд ирлээ. Энэ хоорондоо шууд өнгөрөө авчихгүй шүү дээ. Баян харуулуудаас нуугдж бултаастай. Ингээ явж байхад нь нөгөө хорн үргэлээд эхэлчихнэ бас. Хар хөлсөн сутгасан амтны явсаар агааржуултын хоолгоор дамжаад эргэлтийн хэсэгт хүрэл ирж байгаа. Замдаа хоригдлын хувцыг тайлаа хийцэн. Ингээ ахыг дотор амжуулж байгаа хооронд гадаа нь хуучин хоригдлах хэлсэн үгэндэн санаан зовоол хүлээгээстэй. Өнөөдөр л эргэлтийн цагаар дамжуулж гарнаа гэдгээ хэлсэн юм байна л да. Нөгөө тал тэжүнээ би нэлээ муудсан. Хөлсөн сутгаал тэрэг толгой манарсан амт явсаар ашгүйнийг эргэлдээр ирсэн энгийн хүмүүсийн дунд ороод ирлээ. Манай хүн заавал өнөөдөр гарах гэж зүтгээд байгаа нь яг энэ өдрөл эргэлт авахын хажуугаар шоронгийн хүнс хүрдэг ачааны машин ирдэм байна л да. За тэгээ эргэлтийн хэсэг тэр нэг эмээгийн авчирсан хоол идрийг асгаж тэр хаваар нэг өмөн үсж байгаа уугур өнөглөө шалгуулахгүй гараал ирлээ. Сууж байгаад боссон болооч тэр юм уу хэд алхаал толгоон дөнгөтэд эхэлсэн. Уг нь хаалга гараад ачааны машин суудсан байхад л бүх юм болох гэдэг. Дааш тэгээ яалчгүй хор шахуулсан болохоор хаалгаар гараал унаад өгвөө. За энэ хооронд харин нөгөө талын босс гэд байсан залуугийн талаар арай дэлгэрэнгүй гарна. Мань хүн автомашины уралдаан үзхийн хажуугаар бас хөрөнгө оруулалт хийдэг юм байна л да. Зүг зүгээр уралдаад ирсэн машинуудыг хооронд нь мөргөлдүүлж болохгүй юу гэж сонин юм асуусан чинь цаад болон тоглож ийн гэж бодвол өөдөөс нь инээгээд байгаа. Энэ нөхөр бол яг үннээсээ яриад байгаа шүү дээ. Ингээ осол гарч хүний амнаас эрсдэхгүй юм бол шал сонирхолгүй юм байна гэж хөрөнгө оруулалтаа буцаагаад яваад өгч жишээний. Одоо арай өөр юм сэдэж өөрийгөө зугаацуулах гэлах шиг байна. Ер нь нэлээд садист гар уталтай. Нөгөө талд шоронд баахан хэрэг төвөг гараа дарга зэрэггүй сандралаад байж байна. Энэ хооронд нэлээд том хүн болтой нэг хүн ирж шүү. Гинт ирсэн комиссарыг хараад шоронгийн дарга байд зугаа олохгүй сандарч байх зур хамт ирсэн хүмүүс дунд нь өнөө босс ч явж байх нь тэр. Шоронгийн дарга хэлээд юу бацаа ороод ирв гар мар гэсэн чинь өнөө комиссар нь бүхэл зөөл унтагнаас. Комиссар бүхэлдэж байгааг бодвол нэлээд холбоос үлбэтэй гарах нь. За тэгээд энэ хүн юуш таалгасан бай заавал хий гэж шоронгийн дарга даатгачаал өөрөө гараад явчлаа. Гарсан хойно нь өнөө босс маань шоронгийн даргын ширээндөгөр алхалж байгаад цүннээсээ ууттай цул алт гаргаж өгвөл нэг ажлын санал тавьж байна. Нэмээд хэдэн хоригдолд гадагш гарах зөвшөөрөл өгөх болцолтойгоор санал тавиад ажлын байраар нь сүрдүүлж байгаа л яваад өглөө. За нөгөө тээжүнд нэлээд сайн хандаад байдгийг харуул байсан да. Тэр харуул тог тасрахаас өмнө тэжүүний бичигдсэн камерын бэлтгийг харж байгаад яг явсан замаар нь яваад яаж оросныг мэдээд авчлаа. Тэжүүн маань хараа энд ухаан орж байна ашгүй. Арайч хүчээг болтой. Үүдэнд унснаас нь болоод бариад оролцсон юм шиг байгаа. Нөгөө хор гэдээсэн юм нь хулганы ор байсан гинэ. Хуучин хоригдлахын өгсөн витамин донд хорны тархалтыг сайн бууруулдаг бэлтгэл байсан байна. Аз уулж тэрийг уусан тул амьд үлдсэн гинэ. Зүгтах гэж оролцсноос л болоод сайн ханддаг байсан харуулн бүр 100-аад авсан. Манай хүнийг хор уугаад орох гэж байсан их цуу яриа шоронгоорныг тараад бус хориглууд нь алхархсан даа ч юм уу яасан ямар тааш бас 100-аад эхэлсэн байгаа. Дээрээс нь нөгөө боссын өгсөн даалгавраар шоронгийн дарга явж очиод сахилгад байсан оврыг суллаа хийчлээ. Өнөөх нь гарч ирсэн дайруудаа тэжүүнээ байгаа газар руу баахан хоригдолд агуулаа л очиод алаан болж байна. Шоронгийн дарга ахуул аваад хэдэн хориглыг гаргахаар болсон. Ер нь энэ шороо одоо толгой тархиа алдсан талаар ажилчид дунд шуум гараад эхэлсэн байна л да. Энэ талаар сонссон харуулах ашгүй тэжүүний аюул дурсан хэсэг рүү баахан цагдаа аваад авчлаа. Тэжүүн маань энд бүрийн идэгч амжаагүй биетэй байгааг ч хэлэхгүй нэлээд хэцүүдээ хэлэрлээ. Нөгөө цагдаа нар нь өчнөө олуулаан байж хэдэн хориглыг түлхээ холдуулж чадахгүй хаалганы цаана арчаагүй тайл зогсоод байгаа юм. Энэ хооронд дотор тэжүүнийг хид тутгалаад бараг алаа хийчлээ.
Манай өн тэгээ хутгалуулсан хэрнээл бас мөчөөгөө өгөхгүй үзээд байгаамаа. Алуулах ч байхад нь ирээгүй цагтаа нар овоо нөгөө оврогоо дийлээд ирэхэд нь бөөндөө орж иж тэр. Ямар ч тач энэ хэрэг тэгсгээл намдаа бүгдийг нь сахилаад аваачаачлаа. Биеийн сул байгаа дээр олигтой эмчилгээч аваагүй тэжүүний ухаан балартаад хийм хараалга болтой. Хоригдож байгаа газар нь дүүн ирсэн байна гэж хараад ахиж орох талаараа яриа л нөхөрхий. За тэгсэн яг ингэ байж байгаа хооронд тэжүүнээс авахуулаад шоронгийн шинэ хүчин овгоргээд нэлээд хэдэн хориглыг толгойд нь харуу дуглаад аваад явж байхын тэрэ. Нөгөө боссын сэцэн санаал да. Энэнд шоронгийн дарга зэргүүд мөнгө аваад холбогдсон ёстой утгаа алдаж гинөө. Дандаа хүнд гэмтэргээр орж ирсэн нийтээ 12 хориглыг ачаад нэг газар аваад ирлээ. Үүний ард нөгөө босс ч бүх хориглын мэдээлэлтэй танилцсан сууж угаад алуулах гэж хүн явуулсан тэжүүнийг дунд нь байгааг хараад царай нь хуурай үлдлээ. Харин хориглуудыг хаана авчиж юу хэлэх гэж байгаа вэ гэхээр битүү буутай хамгаалагчдаар хүрээлүүлсэн газар авчираад одоо амьд хүмүүсийг хооронд нь алцуулдаг тоглоом тоглуулах гээл ах шиг байна. Ямар ч тач дөрөвдүгээр ам маань ингээд дууслаа. Дараагийн ангид одоо юу л болд юм байгаа. За яг энд 5 жилийн өмнөх үйл явдал буюу тэжүүнийг анх хэрэгт холбогдчихсэн үе харагдаж байна. За тэгээ Квансу хаахын дүр орж ирж байгаа юм байна. Хэдүүлээ мэддгээрээ зүг Квансу гээл дуудаа явчихдөө. Энэ дүр маань нэлээд хүнд гаргалтай. Битүү цус нүж болсон өрөөнд дотор мансуурсан шигээ уцаар яриа сууж байна. Хамтасан эмэгтэйний хэдийн амьсгал хураасан болцоо. Ман багийг хүний ам хороолсон талаараа аавдаа хэлээл одоо яах вэ л хэцүү авч байна. Энэ үеэр өнөө босс маань компанийнхаа чухал арга хэмжээнд дэр нээлттэй өгүүлэх гээл ирсэн байж шүү. За тэгээ түрүүнээс хойш өөрийнх нь компани талаар муулаад нас залуу ээж их зантаа эдэргээл өөрөл нь хуруугаар ажиллаад байсныг ажуу шиг занаал авлаа. Удаачгүй өнөөхөөгөө машиндаа суудсан харихгаа явж байхад нь нөгөө жичлээдсэн хурууг нь ам өчггүй тастаал авч байна. Үн зэрлэг гарш өнөр. Тэгсэн хэрэг мань хүн нөгөө тэнэг үнтэй зараад байсан баримлуу да өөрөө идэг байсан байвал яах вэ? Саяын тасцсан хуруугаа авчраад баримтаа шигтгэж яах шиг. Мань угаасаа яав час хийсэн ирүүл хүн бол биш ээ. За тэгээд ингэ байж байхад нь уцанд нь дуудлага ирж консогийн хийсэн эргээд алдлах захиалга орж ирж байгаа юм да. Тэгэл нөгөө нэг аймаг сүртэй технологитой өрөөрөөгөө явж орвол хэргийн газрыг дэрэгдэн байгаа юм шиг л судлаад эхэллээ. Эдний энэ бизнес бүр next level цаашаа. Хэргийн газар дээр очиж скандаад боссын байгаа газрыг бодит юмшигэл гаргаад ирж байна. Ингээд тэр газарт өөрөө байсан юм шиг л танилцахад нөгөө мансурсан консум маань ухаан санаа нь орж гараад тэр аваар нэг өөрийнхөө олон мөрийг үлдээсэн байхгүй юу? Тиймээс оронд нь хэрэг тоох өөр хүн олохгүй л болохгүй болоод ирж байгаа юм аа. За тэгээд ойр авийн нууц камеруудыг эхнээс нь шүүгээл байж болох хүнээ хайж идэл өдөржин тэрүүгээр эргэлзэн ганц хүн нь мэдээж манай тэжүүн байж таарж байгаа. За тэгээ манай хүнийг хэрэгт гүтгэх ажиллагаанд шууд ороод эхэлж байгаа юм л да. Хаа явсан газар нь араас нь дагж угаад эзгүй хооронд нь гэрээс нь авч болох бүхэл хувийн эд зүйлс хурууны хээ зэргийг хувилж аваад дээрэс нь ойр дотны хүмүүс найз нөхөд дүүгэн хүртэл тандаад эхэлсэн. Үүний дараа найз өхөнтэйгөө хонсны маргааш гэрээс нь гарсан хогийг авч явснаар хэргийн гол нотлох баримтыг хурамчаар үлдчихэж байгаа юм да. Энэ хэргийн зохион байгуулалт эдэртэй бол ярих юм алгаа. Анхнаасаа манай хүн хийсэн юм шиг л болгоод тавьчлаа. Шүүх хурал дээр яригадад байсан нөгөө ургамал, гудман таарсан имээ, дүүгийнх нь өхөлгээд бүгд зохион байгуулалттай. За ямар ч тач ингэж учир битүүлэг байсан тэжүүний эргийн хамаг загналаа тайлагдчихлаа. Одоо эргээд үйл явдал 5 жилийн дараах руу шилжиж, хориглуудыг ачаад өнөө газартаа аваад ирж байна. Энэ хэдийг одоо шууд хооронд нь алцуулаад унах юм байх гэсэн чинь гүн байх шүү. Хаа очиж ширээ дүүрэн хоолонд уух юмар дайлаа л хөтлөө. Чанга гарууд ихэнх нь хоол идэхин орно шууд шил юм гусаал эхэлдэг шүү дээ. Харин оронсын өрөөнөөс нь гарах гэж оролдоход шууд л буу тулгаж байна. Манай тэжүүн бол амдаа хоолж ойртуулсангүй. За дараа нь бүгдийн тус тусад нь дугаарсан өрөөнд оруулаад унтаж амраал гэж байна. Энэ хэд мэдээж юу болоод байгааг гайхацгаанаа. Гэхдээ одоо алдах юмгүй хүмүүс гайхлаа гэ яах вэ? Харин манай тэжүүн бол өөр байна шүү. Унтахын оронд буушуухан л орох гэж үзээстэй. Нилийн амжилттай нууцаар зүгтэж явсан боловч хашааны буланд ирээл баригдчихваа хөрхий. Нөө босс нь хурж ирснээ хайчж байгаа хүрээд үейлж тавлах жишээ нэ. За ийхүү өглөө болж бүрэн дунаар цуцс хэрцгээгээд тарааж өгсөн хувцсны өмсөөл бөөндөө гарч ихслаа да. Нөгөө босс маань өөртөө зориулаад мангас хүртээ аймаа тавьсан зогсож ийснаа л хориглуудыг яах гэж авчирснаа эцэст нь нэг юм тайлбарлах нь тэрэ. Одооноос эхлээд рандомор тарааж өгсөн машинуудаар хоорондоо уралдана. Зөвхөн өөрт нь өгсөн машиныг л унана. Энээс өөр ямар ч дүрэн байхгүй эдэргээл тайлбарлаж исэн чинь тэндээс нэг нөхөр орилоод бид нар ямар чиний тоглоом уу? Хідүүлээ явъя эдэргээл хэд алхаал буудуулаа өгчөж байгаа. Ингэчгээр үлдсэн эдэн арай чих зөөлөн болно доо. Мань босс үргэлжлүүлэн шагналын сан болох 5 тэрбум воныг харуулхад хориглууд ихнээсээ юу ч ихээс буцахгүй царайлаа л эхэлж байгаа.
За, үүнтэй зэрэгцээд энэ газарт хийсэн эргээд аруулдаг Квансууд тэргүүтээ хоёр нөхөр ирж шүү. Ярианаас нь сонсоход энэ Квансуучин хид хидийн эргээд аруулсных нь нэг нь Тэжүн, нөгөөх нь шоронд амин оролт хүү байсан байна. Хоёроор өөрсдийнх нь орон шорон суусан гимхэн хүмүүсийг миний аватар, чиний аватар гэж дуудаж явах жишээ нэ. Боссын урилгаар тэмцээн үзэх гээл ирж байгаа царайны энэ юм байна л да. За харин хориглууд маань өөр өөрсдийн дугаартай машинуудаа авахаар ирцгээж байгаа нэ. Рандомор гэд байсан нь ч учиртай байжээ. Заримд нь лаг хурдан спорт загварын машин таарсан бол мань огор өдөрт астаг эсгэнж мэддэхгүй ямбим таарсан байх жишээ нэ. Манай Тэжүнд хаа очиж гайгүй юм тааржээ. Энэ хэд хинэн ямар машин авсныг мэдэхгүйгээр шууд уралдаанд орох юм байна л да. За тэгээд эхнээсээ машин дээр засч янзлах ажилдаа ороод эхэллээ. Тэжүний өрөөний хамтрагч нөгөө бацаанаас авахуулаа нэг баг болж хоорондоо хуйлд идрэж байхад зарим нь босс эдэр дээр очиод тал засч байх жишээ нэ. Харин манай овгор босс дээр ирээл шагналын мөн өдр сонирн бишээ. Оронд нь энд хоригдлууданд байгаа нэг навшиг алчиж болох уу гэж авч байна. Мангаар манай Тэжүний бүр заанчжээ. Босс хариуд нь тоглоом ихсэн л бол дүрмгүй штэ. Хүн алж хөрөө талуулж харин сонирхолтой биш үү ухаан юмэрч. Энэ хооронд хориглууд эхнээсээ гайгүй машин авсан нэгнийгээ дээрлэхэл машины дээрэндээ тэгэлчлээ. Нэгэн дээрэм ихэд харуулууд яахчгүй байсан болохоор асуудал хүн байна гэж үзээд энд бөөн дээрэм. Айл гайгүй машинтайгийнхаа араас алаан болж байна. Энэ дунд Тэжүний өрөөний бацаан хамгийн лаг машинд нь авахгүй юу? Тэгээ шорон Тэжүнийг засварын хэсэгт ажилдаг байсан болохоор машинаа үзүүлэхээ аваа ирсэн байгаа царайны нэ. Гадаа алаан болж байх зур энэ бацааныг спорт машинтай гэх шуум дэгдээд дээрэмдэх гээд бөөн хүмүүс ирж байна. Аз ууж машины анслаа дуусчихсныг хэлэхүү гэлс цогтаал гарлаа. Ингэж явахын шоронгийн уур харчаа бас араас нь хөөгөөстэй. Энэ хэдийг доор алцаад эхэлсэн чинь босс Квансу хоёр дээрээс шимтэн үзээд эхэлж байгаа. Овгор бүр ахыг минь алан талан гээл үнэн шийдчих. Араас нь хөөсөөр агаад мөргөөд авч байна. Энэ нэг машин яж байгаа лагмаг гэдвээс яг үндэ шал ямбилэн байсан байж таарлаа. Цаг нь тос үед асч өгдөггүй гай царайлаад. Нөгөө овромч нэм мөрөх гээд дахиад ирэхэд азар хуушаа хат маань урдуур нь орж иж нэг ам аварлаа. Ингээ манайд буугаад алдцдгийн даван дээр босс тушаал өгч болиулахын цэгрээ. Сайн дааж биш. Тэмцээн эхлээс өмнө бэрчүүл сонирхолгүй юм байх уу? Нөгөө спорт машинч бүр засал авахаасаа өнгөрөө дэлбрээд өгч. Буцаж явахдаа Тэжүү маань хэрэндээ зогтож болох гарц хараалаа. За, энэ удаа харин манай хүн боссыг зөрөөд ирж байна. Өнөөх нь ямар нэг юм хэрэг болсноо өдөр гихт нь витамин өгөөч идэр гэж байгаа л нөх онцон ярих уу гараал явчлаа. Ах худлаа өндөрлөг газраас хаана байгаагаа харах гайл байгаа санаатай. Үүний дараа шүнжин ганцаараа машин засч хонлоо. За тэгээд өглөө болж уралдаан эхлэхийг зарлахад хуучин шоронгийн оврын гуйл дээр ганцхан түүн тусгаалan бэлдсэн хайрцагтай машинд нь тавьсныг хэлж байгаа нь харагдаж байна. Ингээ уралдаан ч эхлэхээр болоход Тэжүнээс гадна бүх хориглууд машинаас тоноглолцсон. Хэргийн эсдүүд харин дээр залраа тухлаа сууцсан. Дээрэс нь хүн алж хөрөө тааж болно гэж хэлсэн чинь бүгд л манай Тэжүнийг 100-аас. Ийхүү уралдаан эхлэхүүгүй юу? Би бинээ мөргөж уриал галзуурцгааж ин да. Эхнээсээ дэлбэрч мэлбрээ бүр гаалгал. Ер нь уралдах биш хин хинийгээ төрүүлж дуусгах үйл айтайм болж байгаа. Тэгсэн хараа энэ босс чинь Тэжүнийг өөрөө шоронд оруулснаа санахгүй байсан юм байна штэ. Царайг нь хаана харлаа гэд түрнээс ш бодож гинт саялныг сансан болтой. Энэ хооронд шоронгийн шинэ очоо огоргээд бүхэл хүн Тэжүнийг онилж хөөсөөр агал бариад авлаа. Урд хөнөөс нь шахаж аваад гаргаж ирээл хутгалдгийн даваан дээр Тэжүний хуваарлагдсан 9 дугаараа машин дотор өрөөнийх нь бацаан байж таархан тэр. Манай хүний найруулсан л хор байхгүй юу? Өөрөө харин тэр хөнөөс гар аргаар хийсэн байк унцаан гараал ирж байна. Шүнжин машин засаад байна гэсэн чинь мотоцикл босгосон болж таарав. Яаж чад өмнө хөргөлтийн ажлын ирлэг байсныг чихлэхүү хүмүүсийн дээгүүр хариж маргаал кино цаашаа. Өөртөө холбоотой байсныг мэдсэндээш тэрүү эсвэл төсөөлөөгүй юм болсон доош тэр юм уу босс нь гинтл шин дүрм зөхөөж одооноос Тэжүнийг барьсан дэн шагналын цаг хоёр нугалж өгнө гээл амгаарлаа. Энийн сонсон гарууд одоо бүгд улаард юм байгаа сте. Зарим нь бүр буу муу бэлгэн давцаа араас нь хөөгөөстэй. Гэсэн ч ах бол одоо угаасаа гүйцэгдэнэ гэж байхгүй. Мотоциклтойгоо дундран гортыг эргээл мэрэгжлийн тамирчнаас ялгадах юм алах. За тэгээ яалчгүй олон хүн энэ эндээс нь дайраад ирэхээр ганц хоёр мөрүүлээд унаа. Хажуугаар нь огор өдөртөгээ барьцалдаж явбал жаалж бол хутгаш өвч явлаа. Тэгсэн ч дийлдэхэргүй шинжтэй байсан болохоор өнөө босс маань гинт юм нүдлөө ширээнд ороосоо буу гаргаж ирснээ дээрээс буудаад унлаа. Заавал түүнийг алмаарлага болтой. Тэжүү маань хараа уралдаан төрүүлэх хичээл ингэж улаарахгүй нь ойлгомжтой шүү дээ. Түрнээс хойш мотоциклын ард чирээд яваад байсан зүйл нь газ байж таарваа. Манай хүнийг өрөөнд нь орж ирэхдээ гатны хоршныг харах зорилготой байсныг мань босс хизээ хойно саял ухаарч байгаа. За ингээд аль хэдийнэ хараад тоочглоод тооцоолоод хараад авсан байсан гарцныхаа урд ирээл дээшээ чиглээд давхлаа да. Ах бүр тоом гүрүү цаашаа.
Ийм зүйл болох юм гэж төсөөлөжгүй байсан бос түүний араас бууга бариа хонилсоор энэхүү парт маань дуусч байна. За, парт 2 маань ингээд дууслаа. Өмнө нь хэлсэнчлэн кино маань бүрэн цацагдж дуусаагүй байгаа. 7 хоногт 2 англи нэмэгдэж орж байгаа болохоор дараагийн партаа яг хийх хэсэг нь ч эргэлзээтэй байгаа шүү. Ямар ч тач та хэд маань лайк сайн дараад байж байгаарай. Ингээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Oh, we could go dark to light. Come on, can you handle it? Give me fire, keep my candle lit. You're not tired, you were made for this. Keep it coming. Here we go. We can go dark to light. We can let you see at night. Dark to light.